өгдөө тэ гэлсэн хүн манай хөгшөөвийн хөгшөө эсэнд юм надтай байсан гэлэл. Манай хөгшөө үсэн. Тэр мэнүүдэр гараан гаргахлаар тэрчээс надууны хийрээс базахлаар их хөдлөгдгөө байсан гэлэл. Манайхан нэр нь их тэнхээт улс байсан юм гэлэл. Одоо энэ манай долоотой хөвн эрг өргөд хамаазын бицэвдэр цочжээ шүү. Би ч юм бас алгатан гэлтэл байлжсэн юм биш. Аврагын хөлийг аваад тамхтат. Яглаа яглаа гинэ чи. Кохоо тэмш.